Гэж. Тэгээ таны миний урд нэг шовон чээжтэй, нэг шовон бокстой шовон чээжтэй нэг хүн урдуур чинь гүйх байх. Тэрнээс урдуур хурдан гүйгээд тэр уулын өрөө дээр гарan шул гэж надыг. Тэгсэн чинь би гүйж гинэ. Гүйгээл тэр хүнээс урд л тэр шовон чээжтэй хүнээс урд л хүн гараа явчлаа. Нөгөөх хойноос нэг лонхуу ямар нэг юм олж аваад миний хойноос гүйгээ гараад тэгээ нар тусаал би тэгэл нэг зүйд нь ингээд спейс ирчлээ зүйднээс. Ингээд хоёр дахь өдрөө зүйдэлсэн юм. Хоёр дахь өдрөө зүйдэлсэн юм. Гурав дахь өдрийнхээ зүйд би мартчихлаа ямар зүйд зүйдэлсэн. Тэгэл тэрнээс хойш би дээрээсээ тэгэл тэр лам тэгсэн юм байх. За танаа хүүхэд төрнө. Тэгтээ юу яана? Гэртээ төрүүлээр эмнэлэгт хэцүүчээрэй гэж хэлсэн байхгүй юу? Тэгээ гэртээ энэ анхны хүүхдийг одоо гаргалаа. Гэртээ гаргаад манай өвгөн их барьж аваад.